Манай сүржлэгч томилолтоос ирлээ. Манай сүржлэгч Сүхбаатар зурглаач баяр жаргалнараа Төв аймагт ажиллаад ирлээ. За Төв аймагт үйлдвэрчлэлтийн байнгын хорооны гишүүд махны үйлдвэртэй одоо танилцсан байгаа. За ер нь манай улс өнөөдөр махны экспортоо яаж нэмэгдүүлэх үү? За энэ хөдөө аж ахуйн экспортыг яаж нэмэгдүүлэх гэдэг юм чиглэлээр ерөнхийдөө хоёр үйлдвэртэй танилцлаа. Нэг нь Төв аймгийн Аргаланд сумд байдаг. Нөгөө нь Төв аймгийн одоо энэ Лүн сумд шинээр ашиглалтанд орсон ийм хоёр үйлдвэртэй ерөнхийдөө танилцаад явсан. За мах экспортлогч мөн малчтын хувьд одоо юу гэж үзэж байгааг бол за төрөөс бол ийм шийдвэр гаргаад энэ махны экспортыг дэмжих ийм бодлого яригдсан явж байгаа нь бол сайн хэрэг. А гэхдээ яг 2022 одоо өнгөрсөн оны хувьд бол жоохон оройтсон гэдэг зүйл яригдж байгаа. Саяхан гэхэд л Үүрхангай аймагт үйлчлэлд одоо хөндөрч байгаа тухай мэдээлэл ирж байна. Гэтэл мал турцаа яг энэ үед махны экспорт бол ерөнхийдөө манай улсад бол зогсонг одоо байдал байдаг. За одоо яг энэ төрсөн дээр харагдаж байгаа энэ үйлдвэр бол одоо Иран руу мах гаргадаг ийм үйлдвэр юм байна. Нэг настай одоо малын махыг одоо гаргах зорилготой гэж баригдсан. Хамгийн сүүлийн үеийн технологи баригдсан. За хамгийн сүү одоо энэ харагдж байгаа энэ хэсэг бол одоо махыг хөлдөөгөөд 45 химийн одоо ийм хөлдөөгчөнд ингэж хөлдөөгөөд Иран руу одоо гаргадаг ийм одоо жишээтэй. Гэтэл энэ үйлдвэр 2017 оны сүүлээр ашиглалтанд ороод 2018 онд нэг боломжийн хэмжээнд ажиллаад 2019 2021 онд ирсэн ковидын энэ хязгаарлалтанд ороод ерөөхдөө зогсон байдалд орсон. За өнгөрсөн хавар одоо өнгөрсөн намартаа залгаад нөтх Орос одоо Орос Украиний энэ асуудалтай холбогдоод энэ тээврийн одоо ийм гацаанд орсон юм нөхцөл байдал байна. А хэрвээ энэ махны үйлдвэр өнөөдөр одоо энэ үйлдвэрчлэлтийн байнгын хорооны гишүүд юу ярьж ийн гэх юм бол яг ийм үйлдвэрийг бид жилийн дөрөв үйлдвэрт яаж ажилуулах вэ гэдэг асуудал яригдж байгаа. За хамгийн эхний удаад бол энэ үйлдвэр ингээд зөвшөөрөл авахын тулд нийтдээ 7 газраар явдаг байсан. Худалдаа одоо худалдаа ажилтнуудын танхим хэмж юм уу эсвэл стандарт мал эмнэлгийн ерхий газар гэдэг 7 газраар явдаг байсан. Энийг энэ бичиг баримтыг бүрдүүлэхийн тулд нийтдээ сар гаруй хонд болдог байж. Харин одоо засгийн газраас ямар бодлого ирж байгаа юм бол энийг нэг цонхонд оруулж байгаа. Бид нар нэг хоногийн дотор зөвшөөрөл авах юм боломж одоо бүрдэж байна гэдэг зүйлийг ярьж байгаа. Одоо та бүхэн махны одоо нэг экспортлогчийн одоо яриг хүргэе. Энэ экспортлогчийн хувьд одоо юу ярьж байгаа юм бол бид нар одоо тээвэрлэлт хамгийн чухал асуудал байна. Өмнө нь бол одоо ингээд нэг сарын дотор хийдэг байсан бол одоо 2 сарын хугацаанд баран ингээд тээвэрлэлт ингэж явдаг. Ийм тойроо замаар явдаг. Ийм асуудал байна. Энэ бол одоо бид нар хамгийн хүнд цохилт болж байна гэдэг зүйлийг ярьж байгаа. За энэ тухайн яриг одоо та бүхэнд хүргэе. Яг байгууллаас хойш бол тийм өлегтөөс ажиллаж чадсангүй 19 онд нэг сайн ажиллаж авсан. Тэгээл корона ковид залгаад араас нь Оросын дайн гэдэг тээвэр зуучлал үүсдэг байх болчихоо. Тэгээл юм хүмүүс жоон зогсон байдалтай байлаа. Ирэх хавар гайгүй хөдөлтөө. Тийм ирэх хавраас энэ гайгүй ажиллах болов уу гэж л хараад байна. Скватер тэгэхээр манай улс ер нь жилдээ хэдийн хэмжээний мах экспортлох хүчин чадалтай байдгийн тухайлбал өнгөрсөн 2022 онд хэчнээ тон мах экспортод гаргасан бай. За манай улсын тооцоогоор бол 15-аас 20 сая малын махыг экспортлох боломжтой гэж үздэг. А хамгийн дээд хэмжээгээр экспортлж исэн бол 2017-аас 2018 онд одоо санаж байна. 60 мянган тон одоо мах экспортлж исэн ийм сайн жишээ байдаг. А тухайд бол одоо манай улс одоо энэ малын боцоолдорт өвчин байгаагүй ч юм уу. Эсвэл одоо хятад улс руу манайх одоо яг хоёр улсын хилцээрийн дагуу мах одоо ингэ нийлүүлж исэн. Одоо халаалын аргаар гэж ярьдаг нөө зумлаад явуулж исэн ийм стандартыг шинээр бий болгоод хятад улс руу бол нийт экспортын 90 орчим хувийг одоо экспортлж исэн ийм жишээ байдаг. А тэрнээс хойш бол махны экспорт ерөнхийдөө зогсон байдалтай орсон. Одоо 2022 онд бол нэг 15 мянган орчим тон мах экспортлсон ийм мэдээлэл байсан. Энэ бол манай улсын хувьд маш их чамлалттай үзүүлэлт байгаа юм л да. Тэгэхээр одоо махны экспортоо яаж одоо нэмэгдүүлэх гэдэг нь одоо л зүйл яригдаж байна. За хүнс хөдөө аж ахуйн хөнгөөлтрийн яамны одоо улсын төсөөс хүнс хөдөө аж ахуйн хөнгөөлтрийн яамны сайдын одоо багцад нийт 165 тэрбум төгрөгийг одоо оруулсан санагдаж байна. За энэ мөнгийг одоо юунд зарцуулах вэ гэх юм бол энэ махны үйлдвэрүүдийн арилжааны банкнаас зээл авахар тэрэнд одоо хөнгөлт одоо олгоно гэж ярьж байгаа. Жишээлбэл за нэг 16% жилийн 16% хүүтэй зээл банкнаас авъя. А тэгвэл төр 13% нь одоо хөнгөлж өгнө. Арилжааны банк 3% нь одоо төлөх нэ. Энэ бол одоо энэ одоо хувийн аж ахуйн нэгжүүдэд махны үйлдвэрүүдэд бол маш таатай мэдээлэл болж одоо хүрч байгаа юм л да. Энэ үйлдвэрлэхэд одоо энэ үйлдвэрдээ гарсан түрүүн одоо үйлдвэр эрхэлсэн захирал нь одоо ярьж байсан одоо тээврийн асуудал юм байна гэж хэлсэн. Энэ үйлдвэрлэхэд өнөөдөр 2-3 газраас зээлтэй явж байгаа. Арилжааны банкнаас бол өндөр хувийн хүүтэй зээл авцсан гэж явж байгаа. Гэхдээ энэ засгийн газраас хэрэгжүүлж байгаа зээлийн хөнгөлтөнд бол хараахан амрагдаж чадаагүй байгаа тухай ярьж байсан. За энэ тухай яриаг одоо та бүхэнд хүргэе. Одоо 13% хөнгөлтийг жилийн хүний 13% хөнгөлтийг хийж өгөх мөнгө гэж тооцох юм бол тий, арилжааны банкын дээр хийж тооцох юм бол 1.80 төгрөгийн зээлийн зээлэнд 13% хөнгөлтийг хийх боломж үүсэж байгаа гэсэн үг.
Тэгэхээр нэг их найдын зээл гэдэг бол өдөөчхөн албарт бас боломжийн том зээл. Тэгэхээр нөгөө банк чинь юу нөгөө компани чи өөрөө аваад арилжааны банкнаас зээл аваад 3% мэдээж компани төлөх мөнгө бол байна. Одоо 3%-ийн төлөөд илүү гарч байгаа одоо 13-аас дээш хувийг нь энэ мөнгөөр төлнө л гэсэн төрийн бодлогын хөнгөлт энэ дээр явж байгаа. Тэгэхээр энэ бол маш чухал. Өнгөрсөн жилүүд ч гэсэн эрүүл мэндэ хамгаалж эдийн засга эрчимжүүлэх 10 их найд гэдэг дээр чинь тухайн үед бол банкны салбар хүндрэл багтай, Монгол банкны бодлогын хөв багтай байсан энэ үед 3% нь компани даагад 7.6% хүүгийн зөрүүг нь төсөөс даажсан тийм ээ. Тэгэхээр энэ жил нөгөө бодлогын хөв өндөрсөд банкнууд арилжаанд эрсдэлтэй зээл гаргахад бас жоохон дургуудуу байгаа энэ цаг үед яалтчуу тэр зөрүүг нь жоохон өсгөж өгч байгаа. Тэгэхээр хэрвээ тэр зөрөө 13-аас доош 10 энтер лөө ороод ирэх юм бол гарах зээлийн хэмжээ чинь 1.2 их найд энтер болол өсөө явж байгаа. Манай улс чинь 70 сая малтай болсон мал аж ахуйн орон. Тэгэхээр мал махны экспортыг нэмэгдүүлнэ гэж байнга ярьдаг. Одоо яг энийг үр дүнд хүрэхэд ер нь юу хэрэгтэй вэ? Ямар гарц гаргалгаар вэ? Түрүүн мэдээлэл ихэнд хэлжсэн. Юуны яг энэ жил одоо үйлдвэрчлэлийн банкны орооны одоо гишүүд энэ махны үйлдвэртэй танилцсан явж байна. Гэхдээ засгийн гадраас ийм хөнгөлтэй зээл олгоно, ийм шийдвэр гаргалаа гэж явж байгаа нь сайн хэрэг. Гэхдээ бол оройтсон. Яг 2022 оны хувьд бол одоо оройтсон гэж одоо хэлж байна. За яг хөө энэ одоо махны үйлдвэрлэгчдийн хувьд, за малчтын хувьд одоо юу хүсэж байгаа нөх юм бол энэ бодлого доктортой байгаасаа гэдэг зүйлийг одоо хүсэж байгаа. Манайх дор өнгөрсөн хавар жишээлбэл имэлт дээр нэг асуудал үсэл махны одоо дөнгөж ковидын дараахан 6 сараас эхлэн ингээ махны экспорт явах гэж хахад цогсоосон. Манай ус өөрөө цогсоосон ийм асуудал яригдсан. Тэгэл одоо махны одоо мах бэлтгэсэн байсан ковидын дараа ингээд махаа гарганаа гэд бэлтгэсэн байсан компаниуд ч алдагдал хүлээсэн. Энэ жил ихэд махны үн одоо мал махны үн бол 2012-оос 2013 оны хэмжээнд одоо ийм ингээд хямдарсан. Тэгтэл одоо тэрнээс 10 жилийн дараа ёмны үн яаж өссөн байгаа вэ? Тэгтэл одоо 2012-13 оны дайтал мал одоо үнэлэгдэж байна гэдэг бол манай улсад бол одоо их л тийм алдагдалтай тоо одоо үзүүлэлт харагдаж байгаа юм л да. За яг хуу засгийн газраас одоо улсын хурлын үйлдвэрчдийн банкны орооны гишүүдээс одоо юу ярьж байгаа юм бол манай улсын зүгээс одоо махны экспортод квот өгдөг байсан. Жишээлбэл нэг компанид одоо танах 100 яманы махыг 100 тонн одоо яманы мах гаргах хэрэгтэй ч юм уу 10 тонн адууны мах гаргах хэрэгтэй квот өчөөд тэргээ гардаг байсан. Энэ нь өөрөөсөө энэ нь одоо бас нэг засгийн газраас гаргаж байгаа нуглаа бизнес болж байна гэж үзсэн учраас засгийн газраас энэ квотыг бол одоо байхгүй ганцхан өхрийн махтаар олгож байгаа. Өхрийн мах яагаад олгож байгаа нөхөр яг хуу энэ 70 сая дотроо өхөр бол маш бага одоо хувийг эзэлж байгаа учраас цөөн тоон байгаа учраас цөөн тоотой байгаа учраас энэ махны экспортын өхрийн махтаар л одоо квот тогтоё гэдэг ийм шийдвэр гаргаад бусад одоо дөрвөн төрлийн махтаар бол ямар ч квот тогтоохгүй. За мөн одоо мэрэгжлийн хяналт мал эмнэлгийн газраас ямар нэгэн тавьдаг хяналтыг бол харьцангуй сулруулад манахаас мах худалдаж авж байгаа одоо улсын улс одоо ямар стандарт тавьж байна. Тэр стандартаа та нар хангах юм бол бидний зүгээс бол одоо цааргалах зүйл алгаа гэдэг зүйлийг бол хөдөө аж ахуй яам болон үйлдвэрчдийн банкны орооны гишүүдэд зүгээр ярьж ирсэн. Засгийн газраас бол ийм шийдвэр гаргасан. Засгийн газраас 2-3 чудаа ийм албан бичиг гаргасан. Өнөөдөр малын эмнэлгийн бичиг очоод та нарын одоо экспортыг зогсоож болохгүй. Бид нар энэ дээр бол одоо судалж байгаа гэдэг ийм хариу өгчээсэн. Түрүүн бас би хэлсэн. Мэдээж би одоо махны экспортогч хэрхэн авахын тулд мах экспортлогч хэрхэн авахын тулд 7 газраар явдаг байсан. Нийтдээ ингээд дунджаар үзэхэд бараг 30-40 хондог байсан юм байна. Одоо бол хөдөө аж ахуй яамд очоод нэг цонхонд орсон гэдгээр бас дава талтай болж байгаа гэж үзэж байгаа. Энэ нь бол одоо засгийн газраас болон улсын хурлаас мөн хөдөө аж ахуйн яамнаас одоо мах экспортлогчдод олгож байгаа одоо дава тал гэж өөрсдөө тайлбарлаж ирсэн. За энэ тухай яриг тав хүнд хүргэе. Зүгээс шалтгаалах одоо засгийн газар болоод бусад агентлагуудаас шалтгаалах ямар нэгэн хориц байхгүй. Одоо бүр та нар захиалга экспортын захиалга за бид нар гайл одоо худалдаа аж үйлдвэрийн данхын стандарт хэмжил зүү мал эмнэлгийн ерөнхий газраас бичиг авъя гэх юм бол нэг цонхонд хөдөө аж ахуй яам дэгэл тэгэл тэр чинь хуучин бол та нар нэг 40 хоног явдаг гэсэн бол одоо 7 хоног гэж экспортын төсөөл. Тийм ч бас төрсхийн зүгээс бол сая засгийн газараас 3 тогтоол гарлаа. Одоо ямар сүндэр байхгүй. Тийм ч бас хувийн өрчлөлийн гадаад түншлийн л асуудал. За бид нар Төв аймагт ерөөд ажиллаа. Энэ үйлдвэрчдийн банкны орооны гишүүд бол ерөөд 2 үйлдвэртэй танилцсан. А энэ танилцуулах явцад бол засгийн газраас болон улсын хурлаас ирэн ямар шийдвэр гаргаж байгаа. За мах энэ мал махны экспортыг хэрхэн дэмжиж байгаа тухай ийм мэдээллийг бол мах экспортлогч компаниудад одоо хүргэж ажилласан байгаа. Баярлалаа. Төв аймагт томилолтоор ажиллаад ирсэн манай сурвалжлагч Сүхбаатар студид ажиллаж мэдээлэл өглөө.